Аривын түрүүзэгчтэй MBC NEWS мэдээллийн хөтөлбөрийн баасан гарагийн дугаар эхэлж байна. Мэдээллийн товчхонд анхаарлаа хандуулна. Монголын эмэгтэйчүүдийн холбооны ерөнхийлөгч оюун гэрэл Улс аймгийн эмэгтэйчүүдийн төлөөлөлтөд уулзлаа. Таныг сонсъё аян өндөрлөлөө. Улаангом сумын орон нутгийн хөгжлийн сангаас 9 сая төгрөгийн үнэ өгөхий 3 ширхэг твштэй 3 дугуйтыг Улаангом сумын хот огчлолт үйлчлэгээний газарт хүлээлгэн өглөө. Сувлагчдын дунд ур чадварын уралдаан боллоо. Улс аймгийн эксэмлийн гэмтлийн тасгаар жилд 400-аас 500 өвчтөн хэрэг нэмж төлдөг. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүй анхаарлаа хандуулна. Мэдээлж байна. Монголын эмэгтэйчүүдийн холбооны ерөнхийлөгч оюун гэрэл баруун аймагуудад ажиллаж байна. Энэ сарын 11-12-ны өдрүүдэд Улс аймагт ажиллаж, эмэгтэйчүүдийн холбооны салбар зөвлөлийн тэргүүлэгчид гишүүд болон эмэгтэйчүүдийн төлөөлөлтөд уулзаж санал бодлоо солилцлоо. Уулзалтын эхэнд ажлаа хүлээж аваад удаагүй байгаа оюун гэрэл ерөнхийлөгч өнгөрсөн хугацаанд хийж хэрэгжүүлсэн онцлог ажлуудаасаа танилцууллаа. 95 жилийн түүхтэй Монголын эмэгтэйчүүдийн холбоо Азийн хамгийн анхны эмэгтэйчүүдийн байгууллага төдийгүй түүхийн бүхий л цаг үеүүдэд хүн ардынхаа сурч боловсрох, хөгжих, дэвших, бүх нийтээрээ бичих үсэгт боловсрох, ахуйд соёлын хувьсгал хийх үйл хэрэгүүдэд үеийн үед Монголын хамгийн шилдэг сэхэдэн эмэгтэйчүүдээрээ түүчээлүүлэн сурч боловсрч, хөгжиж, хүмүүжиж, дэлхийн энтэй хөл нийлүүлэн алхаж ирсэн түүхэн уламжлалтай. Шинэ үеийн утга зохиолыг үндэслэгч их зохиолч Назгдоржийн гэргий Дулам, Монгол төрийн их жанжин Сүхбаатарын гэргий Янжмаа, их зохиолч Удвал зэрэг Монголын эмэгтэйчүүдийн холбооны үе үеийн тэргүүнүүд соёлын хувьсгалыг хийх, эрүүл мэндийг сахин хамгаалах, 20-р зуунд бүх нийтийг бичих үсэгтэй болгож нийтийн боловсролыг хөгжүүлэхэд түүхэн өргүүдийг гүйцэтгэж ирсэн. Монголын эмэгтэйчүүдийн холбооны 21 аймаг 9 дүүрэг 330 суманд салбар холбоотой бөгөөд эмэгтэйчүүдийн эрхийн төлөө ажилладаг хамгийн том төрийн бүс байгууллага юм а. Монголын эмэгтэйчүүдийн холбооны ерөнхийлөгч оюун гэрэл Монгол орны баруун бүсийн 5 аймагт томилолтоор ажиллаж байна. Тэрээр өчигдөр Улс аймгийн Монголын эмэгтэйчүүдийн холбооны салбар зөвлөлийн тэргүүлэгчид болоод сумдын төлөөлөл оролцсон нийт 300 эмэгтэйтэй уулзаж 2019 оны 3 дугаар сарын 7-нд төрийн ордон зохион байгуулагдсан хүч хэрхийллийн эсрэг хүн бүрийн оролцоо үндэсний чуулганы зорилгын хүрээнд орон нутгийн салбар зөвлөлүүд ямар ажлуудыг хэрхэн зохион байгуулах, хүний нөөцөө чадахжуулах, боловсрол соёлын хөгжил тал дээр хэрхэн ажиллах чиглэл өглөө. Мөн салбар зөвлөлийн үйл ажиллагаатай танилцж, тэднэр дамжуулан олон нийтийг соён гэгэрүүлэх, эмэгтэйчүүд гэр бүл, хүүхдэд чиглэсэн төрийн бодлогод ямар асуудлуудыг суулгах нэн шаардлагатай байгаа талаар эмэгтэйчүүдийн санал сэтгэлдлийг сонслоо. Монголын эмэгтэйчүүдийн холбоо шинэ бүтээл зохион байгуулагчдынхаа дараагаар маш олон төрлийн ажлыг энэ хугацаанд хийж амжилсан. За энэ ажлуудын хамгийн гол зүйлийн нэг бол хүч хэрхийллийг хүчгүүдүүдийг гэсэн ийм өрөөндор Монголын хэмжээнд нийт одоо анх эхлэлийнхаа салбаруудтай хамтран тодорхой ажлуудыг зохион байгуулж байгаа явдал нийт эмэгтэйчүүд бид бас таашаалтай ингэж одоо хандж байгаа. За хоёрдугаарт нь бол саяхан мөн энэ ажлынхаа өрөөндор Монголын ерөнхий сайдын нэмэлтээр мянган эмэгтэйгийн уулзалт Улаанбаатар хотод эмчлийн Мартин 8-ны үеэр зохион байгуулсан. Тэгэхээр Мартин 8-ны баярыг одоо ерөнхийдөө тийм баяр наадам тийм ээ одоо биений шагнал журамшуулах ийм чиглэлээс хийхээс гадна хамгийн гол нь эмэгтэйчүүдийн эрхийг, охтуудын эрхийг хамгаалах ийм чиглэлд хандуулах талаар бол тодорхой санаачлагуудыг гаргасан байна. Тэгэхээр бүх аймаг 21 аймаг бүх дүүргүүдийн эмэгтэйчүүд мянган хүн чуулж энэ талаараа тодорхой зөвлөмж гарган ингэж ажиллаж байгаа. Ерөнхий сайдын нивэлээр зохион байгуулагдсан мянган эмэгтэйчүүдийн чуулга уулзалтанд Улс аймгаас 24 эмэгтэй оролцож дуу хоолойгоо хүргэжээ. Монголын эмэгтэйчүүдийн холбооны ерөнхийлөгч оюун гэрэл ажлаа хүлээж аваад 6 сар болж байгаа хэдий ч олон томоохон ажлуудыг санаачлан зохион байгуулад байна. Мөн түүнчлэн гадаад харилцаагаа өргөжүүлж 10-аад улсын эмэгтэйчүүдийн байгууллагатай хамтарч ажиллах гэрээнд гарын үсэг зурсан байна. Бид Монголын эмэгтэйчүүдийн холбооны шинэ хийж байгаа ажлуудаас бас нэг өшөө сайн хийж байгаа ажлууд гадаад харилцааг
өргөжлөх талаар бол асар их хэмжээний ажил хийж байгаа. Дөнгөж сая одоо 2-3 сарын дотор гэхэд 10 хэдэн гадаад орнуудтай хамтран ажиллах гэрээд гарын үсэг зурж энэ ажлыг бол эхлүүлсэн байна. За дээр нь бол Монголын эмэгтэйчдийн холбооноос бүх аймагуудад явж байгаа нэг зорилго бол бүх аймагуудын эмэгтэйчдийн байгууллагыг тодорхой нэг ажлын байртай болоо. Энэ ажлын байртай болдгийн утга агуулга нь юу гэж юм гэхээр өнөөдөр бол эмэгтэйчүүдтэй ганцаарчлан ажиллах, октоодтай ганцаарчлан ажиллах, ялангуяа гэр бүл салбарт сүүлийн үед маш ихсэн. Энэ бол манай нийгмийг уг үнэтэй ганхуулж байгаа ийм одоо ажил байдаг. Тэгээд тэр энд бол эмэгтэйчдийн байгууллага илүү шоргуу ажиллахын тулд одоо эмэгтэйчүүдтэй ганцаарчлан ажиллаж тэдний дуу хоолойг бас хүлээн авч профессионалны газарт нь хууль наманд нь оруулах чиглэлээр ингэж одоо явах талаар идэвхтэй ажиллахыг зорж байгаа ийм ажил байна. За энэ ажилтай холбогдуулаад Улс аймгийн эмэгтэйчдийн зөвлөл бол бүх самтаа бидний тодорхой бичих тооцоолыг хүргэсэн байгаа. За энэ хүргэсний гол ажиллагаа бол эмэгтэйчдийн байгууллагыг ямар нэгэн үрээ юм уу байртай болгохын тулд эмэгтэйчүүд октийн төлөв хөгжлийн төв 1000 гэсэн ийм аяныг зохион байгуулж байгаа. Энэ нь бол за эмэгтэйчүүдийнхаа ирээдүйн октоодынхаа төлөө өнөөдөр ажиллаж байгаа манай нийт иргэд эмэгтэйчүүд ажилтан анги бүгдээрээ 1000 төгрөг тийм ээ 10,000 төгрөг. За бүр одоо сайхан бас амжилттай ажиллаж байгаа бизнесмэнүүд байна, аймаг орны удирдлагууд байна, манайхан сонгогдсон улсын их хурлын гишүүд байна. Ингээд тодорхой хэмжээний дэмжлэг үзүүлнэ гэдэгт бол итгэж ийм одоо аяныг зарлах хэрэгцээ бол энэ dasgт хийх байна. Монголын эмэгтэйчүүдийн холбооны зурж байгаа дараагийн томоохон ажил бол бүх аймгийн эмэгтэйчүүдийн салбар зөвлөлийг ажлын байртай болгох юм а. Энэ хүрээнд Улс аймгийн эмэгтэйчүүдийн холбооны салбар зөвлөлөөс эмэгтэйчүүд оюутны төлөө хөгжил төв 1000 нэртэй аяныг өрнүүлээд байна. Та бүхэн 1000 төгрөг хандивалснаар эмэгтэйчүүдийнхээ төлөөх ууган байгууллагынхаа Улс аймаг дэх салбар зөвлөлийг ажлын байртай болгох боломжтой. Энэ хэрээр эмэгтэйчүүдийнхээ нийгмийн асуудлыг шийдэхэд хувь нэмрээ оруулж байна гэсэн үг юм а. Дараагийн мэдээ. Улаангом сумын застаргын тамийн газрын санхүүгийн албанаас төсвийн сахилга бат иргэдийн хяналт оролцоо дэд хөтөлбөрийн хүрээнд Улаангом сумын харьяат төсвүүд байгууллагын төсвийг үр ашигтай захиран зарцуулах, төсвийн захирагчдын хариуцлагыг нэмэгдүүлэх зорилгоор таныг сонсъё аяныг 7 хоногийн турш амжилттай зохион байгууллаа. Өнөөдөр тус аяны хаалтын арга хэмжээ нээлттэй хаалганы өдрөлөг маршал Юмжаагийн Цэдэн балын талбайд болж өнгөрлөө. Аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн хуралдаанаар төсвийн тухай хууль, шилэн дансны тухай хууль, хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай хууль зэрэг томоохон хуулиудын хэрэгжилтийг хангах үүднээс төсвийн сахилга бат иргэдийн хяналт оролцоо дэд хөтөлбөрийг баталсан байдаг. Энэ хүрээнд Улаангом сумын застаргын тамийн газрын санхүүгийн албанаас Улаангом сумын харьяат бүх шатны төсвийн байгууллагын төсвийн хөрөнгийг үр ашигтай зарцуулах, төсвийн захирагчдын хариуцлагыг дээшлүүлэх, төсвийн төлөвлөгөө гүйцэтгэлийг иргэдэд энгийн ойлгомжтой байдлаар ил тодод мэдээлэх зорилгоор таныг сонсъё 7 хоногийн аяныг өргөнүүлэн иргэдийг санхүүгийн мэдээлэлээр хангах ажлыг шатаараа альтаа зохион байгуулсан. Тус аяны хаалтын арга хэмжээ маршал Юмжаагийн Цэдэн балын талбайд зохион байгуулагдлаа. Хаалтын арга хэмжээнд Улаангом сумын төсвийн байгууллагууд санхүүгийн тайлан мэдээ, тендерийн мэдээ, орон нутгийн хөгжлийн сан, сум хөгжүүлэх сан, халамжийн сангуудад хамрагдсан иргэд аж ахуйн нэгж байгууллагуудын дэлгэрэнгүй мэдээллийг иргэдэд танилцуулсан бол мөн сургууль цэцэрлэгийн үдийн цай хоолны тендер шалгарсан аж ахуйн нэгж компаниудын бүтээгдэхүүний дээжээр үзэгслэн гаргаж иргэдэд сурталж иллаа. Ерөөсөө сүүлийн үед иргэд байгууллагын урсгал зарлаас илүүтэй яг энэ төсөл хөтөлбөрийн шугамаар ирж байгаа тендер болж байгаа өгж байгаа энэ одоо зарлууд яг ямар шугамаар зориулсан явдмыг хэвлэлдээ сонирхож байгаа харагдаж байгаа байхгүй юу. Тийм учраас өнөөдөр би онцолж юу харав гэхээр нэгдүгээр манай сургууль цэцэрлэгийн үдийн цайны одоо тендер мөн дотор байрны хоолны тендерт яг ямар аж ахуйн нэгж байгууллага хэрхэн тодруулж шалгаруулсан тийм ямар үе шатыг дамждаг, ямар гэрээг хандрагд байгуулдаг. Тэдгээр нь ямар бүтээгдэхүүнийг нийлүүлдэг гэдэг газар иргэн хүн үзэх боломжийг бүрдүүлсэн байна л да. Ийшээ эргээ санхүүгийнхаа баримтыг аваад за тендерийн одоо хороог яаж үнэлгээний хороо яаж байгуулагдсан байна, баримт бичгээ яаж боловсруулсан, хідэн компани ирсэн, ямар одоо оноогоор дүгнсээ те. За хинтээ гэрээ байгуулсан, төсөв дүрдгийн хідээр байгуулсан, хэмнэлт гарч ийн уу гараагүй байна уу гэж үзэх боломжтой. За ийшээ эргээ тэр одоо эрхийг авсан гэрээ байгуулсан аж ахуйн нэгж маань яг ямар бүтээгдэхүүнийг бидний өрөө өгöd байгаа юм те. Тэрийг бас биеэр үзээд амтлаад ингээд харах боломжийг бүрдүүлснээр аяга онцлог байна. Өнөөдөр манай Улаангом сумын харьяат төрийн сан
төсөвт байгууллагуудын хүрээнд энэ төсвийн сахилгаат иргэдийн хяналтанд оролцоо дэд хөтөлбөрийн хүрээнд таныг сонсоо ингээд 5 өдрийн аян зохион байгуулж байгаамаа. Тэгээ өнөөдөр сүүлийн өдөр Цэдэнбал даргийнхаа талбай таныг сонсон юм үзэсгэлэнт гарч байгаа. За энэ үзэсгэлэнт маань Улаангом сумын бүх сургууль цэцэрлэгүүд тэнд манай сургуулиудын одоо хамтран ажилладаг түншлэгч байгууллагуудын одоо хоолны үзэсгэлэн гарч байгаа. Дагараа онцлог байгаа. Ерөнхийдөө бүх сургууль цэцэрлэгүүд ирээд өөрийнхөө үйл ажиллагаагаа танилцуулах үйл ажиллагаанд орсон байна. Хамтарч ажилладаг тэр байгууллагууд маань үзэсгэлэнгээ гаргаад ингээд бэлэн болсон байна. Ер нь бол бид нар энэ 5 өдрийн хүрээнд 5 өдрийн хүрээнд бүх ажлуудаа танилцуулаад өнөөдөр энэ ерөнхийдөө үзэсгэлэнгийн байдалтай гаргаж байгаа. Үзэсгэлэн гаргаж байгаа. Тендер шалгаруулалт захимаар явагддаг болсноо аж ахуй нэгж компаниудад шударга ил тод өрсөлдөөнийг бий болгосныг зарим төлөөлөл хэлж байгаа юм а. За өнөөдөр энэ санхүүчдийн албанаас зохион байгуулж байгаа таны сүнсийн аяны хүрээнд бүх сургууль цэцэрлэгүүд хүүхдийн өдөр тутам өөх хоолоороо энд оролцож байгаад оролцож байна. Тэгээд одоо энэ сургууль цэцэрлэгт хоол нийлүүлэгч одоо тендер зарлагдсан компаниудаас бид нэр материал одоо хүнсээ авч тэр материалаа бид нар баяжуулж цэцэрлэг сургуулийнхаа хүүхдүүдтэй баяжуулж тэр материалаараа өдөр тутмын одоо тижээлэг одоо баялаг хоол хийдэг. Тэгэхээр танад олдруу цэцэрлэгт ямар компани одоо тендер авч тийм ээ хүнсний бүтээгдэхүүн материал нийлүүлж байна? Манай цэцэрлэгт одоо килограмм бүтээгдэхүүнээс оргил нуурын их сүү мах бүтээгдэхүүнээс цэгэн сүү гэсэн компаниудаас бид нэр материалаа авч нийлүүлдэг байгаа. Манай компани Баян болон гитар хөгжил хариуцлагатай компани одоо 2011 онд байгуулагдаад өнөөдөр 10 гаруй жилийн үйл ажиллагаа явуулжаад 2015 оноос үдээтэй хөтөлбөрийн тендерт оролцож аймгийнхаа сургууль цэцэрлэгийн жимсийнхаа бүтээгдэхүүнийг нийлүүлж ажиллаж байна. Өнөөдөр манай компаниуд аймгийнхаа 10 цэцэрлэгийг 4 сургуулиудад жимсийнхаа бүтээгдэхүүнийг нийлүүлээд ажиллаж байна. Ингээд таныг сонсын аянд цаа оролцож энэ хүүхдэд эцэг эхчүүд маань энэ жимсийнхаа бүтээгдэхүүнээс амтулгаа хийж манай хүүхдэд ямар бүтээгдэхүүнээр үйлчилж байгаа одоо гэдгийг сайн амтгаа хийж үзээрэй гэж их эцэгчүүдтэй уриалмаар байна. Дэд хөтөлбөрийн хүрээнд явагдаж байгаа энэ арга хэмжээ бол их сайхан одоо над сэтгэлд өрн санагдаж байна. Яагаад гэвэл энэ санхүүгийн алба гэдгийг одоо хүмүүс төдийд нь сайн одоо мэддэггүй, хошоодгүй, ачааллуудын сайн ойлгодгүй байдаг л да. Тэгэхээр зэрэг өнөөдрийн арга хэмжээнд Улаангом сумын бүх төсвийн байгууллагууд, сургууль, цэцэрлэгүүд хяналт оролцоод бүх одоо зохион байгуулж буй таны сүнсээ бүх одоо хамтран аяны албан газрууд хамтран ажилладаг албан газруудын зон болон та бүхэн одоо гэрээт байгууллагууд бүгд оролцож байгаа сэтгэл их сурагч хангалуун байна. Төсвийн сахилгабат иргэдийн хяналт оролцоо дэд хөтөлбөрийн хүрээнд өрнөж буй таныг сонсын аянд Улаангом сумын иргэдийн төлөөлөгчдийн хурал зас даргын тамийн газар соёлын төв ерөнхий боловсролын сургуулиуд, сургуулийн өмнөх боловсролын байгууллага буюу цэцэрлэгүүд, өрхийн эрүүл мэндийн төвүүд оролцож санхүүгийн мэдээлэлээ 7 хоногийн турш иргэдэд ил тод хүргэж ажиллалаа. Цаашид иргэд төсөвт байгууллагын санхүүгийн мэдээллийг тухайн байгууллагын мэдээллийн самбараас авахаас гадна шилэн данс цэгмэн рүү орж сонирхсон байгууллагынхаа санхүүгийн мэдээллийг авах бүрэн боломжтой юм а. Нэмэгц өөрчлөлт албан татварын урамшууллын суглааны тохирлын нэвтрүүлэг энэ ним гарагт боловсрол телевизээр орон даяар шууд явагдана. Тиймээс иргэд 2019 оны 3 дугаар сарын 1-ээс 31-ний өдөр хүртэлх хугацаанд худалдан авалт хийсэн цахим төлбөрийн баримтаа бям гарагийн 23 цаг 59 минутаас өмнө цахим төлбөрийн баримтын системд бүртгүүлснээр нэмэгц өөрчлөлт албан татварын урамшууллын суглаанд хамрагдан азалтан болох боломжтой. Ним гарагийн супер суглааны урамшууллын сан 70 сая төгрөгтэй байх юм а. Анхудаа хувьдаа орон сууцны барилга барьсан, худалдаа авсан эсвэл оюутны сургалтын төлбөр төлсөн иргэд татварын хөнгөлөлт чөлөөлтөд хамрагдах хэрэгтэй. Хүний орлогын албан татварын тухай хуулийн дагуу иргэд өнгөрсөн онд төлсөн татвараас хөнгөлөлт эдлэх боломжтой бөгөөд материалаа энэ оны 2 дугаар сарын 15-ны дотор бүрдүүлэн өгсөн билээ. Иймд татварын ерөнхий газрын захим хуудасд
2018 онд хөнгөлөлт чөлөөлтөнд хамрагдан буцаан олгоод авах иргэдийн жагсаалт нийтлэгдсэн байна. Таны нэр уг жагсаалтанд орсон эсхийг регистрийн дугаараар бичин шалгах боломжтой юм а. Монгол Улсын ерөнхий сайд Уханагийн хүрэл сүхийн ивэлдор зохион байгуулагдаж буй Монголын багш нарын 7 дугаар их хурал 2019 оны 4 дугаар сарын 11-ний өдөр төрийн ордонд эхэллээ. Их хуралд Монгол Улсын 21 аймгийн 330 сум, нийслэлийн 9 дүүргээс сургуулийн өмнөх боловсролын 184, бага дунд тусгай хэрэгцээт албан бус насан турш боловсролын 416, мэргэжлийн боловсролын 40, ихтэй сургууль коллежийн 68 багш төлөөлөгчөөр сонгогдожээ. Анхны их хурлаас 84, сүүлчийн их хурлаас 23 жилийн дараа болж буй түүхэн их хурлын нээлтэнд Монгол Улсын ерөнхийлөгч Алтмаагийн Баттулга, Монгол Улсын ерөнхий сайд Уханагийн хүрэл сүхнаар үг хэлж, салбартаа олон жил үр бүтээлтэй ажилласан зарим багшийг төрийн дээд цол тэмдгээр шагналаа. Монголын багш нарын 7 дугаар их хурлыг зохион байгуулах тухай Монгол Улсын ерөнхий сайдын 2019 оны 25 дугаар захирамжаар боловсрол, соёл, шинжлэх ухаан, спортын сайд, хөтөлбөр, нийгмийн хамгааллын сайдын хамтрсан тушаалаар бэлтгэл ажлыг хангаж Монголын багш нарын холбоо, Монголын ахмад багш нарын холбоо, Монголын залуу багш нарын холбоо, Монголын боловсрол, шинжлэх ухааны үйлдвэрчний нэвлэлийн холбоод хамтран зохион байгуулж байгаа юм а. Зохион байгуулагчдын мэдээлснээр Монголын багш нарын 7 дугаар их хурлын төлөөлөгчдийн 20.6% нь эрэгтэй, 79.4% нь эмэгтэй багш нар байгаа юм байна. Сүүлийн жилүүдэд уул уурхайн салбар эрчимтэй хөгжихийн хэрээр үйлдвэрлэлийн осол мэрэгчлээс шалтгаалсан хүчирллийн тоо буурахгүй, хөдөлмөрийн чадвар алдах тохиолдол нэмэгдсээр байна. Хамгийн сүүлдэлд ихэд Эко Алтан заамар компанийн уурхаад нуралт үүсч 4 хүн амиа алдаж 2 хүн хөдөлмөрийн чадвараа алдсан билээ. Ер нь хөдөлмөр эрхлэлтийн тоо баримтаас харахад уул уурхайн салбарт жилд дунджаар 70 орчим осол бүртгэгдэж, үүний улмаас 10 гаруй иргэн амнаас алддаг байна. Тиймээс онцгой байдлын ерөнхий газрын харьяа үндэсний аврах бригадын уул уурхайн аврах ангиас салбарын яам тамдран уурхай уулын үйлдвэрлэл явуулж буй аж ахуй нэгжүүдийн ажлын байрны нөхцөл, хөдөлмөрийн нэрвэл ах аюулгүй байдлыг хангуулахад чиглэсэн сургалт зөвлөлдөх үйлчлэлтийг зохион байгуулжээ. Жолооны үнэмлэх хэвлэхгүй байгаад удаж байна. Учир нь бэлдэж дууссан гэх шалтгаанаар өнгөрсөн оны 11-р сараас эхлэн жолооны үнэмлэх хэвлэхгүй байгаа юм а. Уг нь энэ он гараад хэвлэгдэж эхэлнэ гэсэн боловч өнөөдөр хүртэл хэвлээгүй байна. Харин албаны их сурвалжийн хэлж байгаагаар энэ сарын 15-наас эхэлж жолооны үнэмлэх хэвлэгдэнэ. Шинээр жолооч болсон, ангилал ахиулсан, тээврийн хэрэгсэл жолоодох эрхэн сэргсэн, үнэмлэхээ солиулахаар өгсөн 60 гаруй мянган иргэний жолооны үнэмлэхний материал хүлээгдэж байна. Үнэмлэхээ захиалсан болон оны өмнө захиалсан иргэд нийлүүлэлт эхлэхээр Монгол шуудан компанийн захиалгын утас руу холбогдож байгаа газраа хөрвүүлээд авч болох юм байна. Дараагийн мэдээ. Улаангом сумаас хот хөгжил үйлчлэгээний газарт 9 сая төгрөгийн үн өгөхий 3 ширхэг твштэй 3 дугуйтыг өнөөдөр хүлээлгэн өглөө. Тус 3 дугуйт нь тогоор цэнгэлдэг бөгөөд 500-аас 800 кг ачаад авах хүчин чадалтай юм байна. Улаангом сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлаар 2019 онд орон нутгийн хөгжлийн сангаас 9 сая төгрөгийн үн бүхий 3 дугуйтыг хот хөгжилт үйлчлэгээний газарт авч өгөхөөр болсон байдаг. Тэгвэл өнөөдөр бүгд найрамдах ихтэй ард улсын Мешида брэндийн тус бүрэн 3 сая төгрөгийн үн бүхий 3 ширхэг цахилгаан хөдөлгөөртэй твштэй 3 дугуйтыг Улаангом сумын засаг дарга Пүрүүжав иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Ганцог, Улаангом сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч нар хот хөгжилт үйлчлэгээний газарт хүлээлгэн өглөө. За хөгжин хот хөгжилт үйлчлэгээний газрын ажилч маань гудамж талууд байгаа хураа хөх хаягдлыг одоо шуудаалаад бараг хот хөгжилт үйлчлэгээний газраас хойд 400 хүрээд ирэхэд өдрийн хагас болдог байсан. Одоо энэ унаагаараа эдгээр бас бүтээн хэмжээндэртэй цаг хямдсан ийм ажил болно гэж бид нэр итгэж байна. Ингээд 2019 оны орон нутгийн хөгжлийн сангаас бид нэр төсвөлсөн зүйлийн анхны одоо бүтээгдэхүүн маань ирж байна. Тэгээд одоо цаашд бид орон нутгад хэрэгтэй ийм олон техник тоног төхөөрөмжийг авчиж нийлүүлж ажиллах хөгжих тал дээр бид нэр ажиллая гэсэн бодолтой байгаа. Энэхүү твштэй 3 дугуйт нь эко цахилгаанаар цэнэглэгдэн ажилладаг бөгөөд нийтийн эзэмшлийн зам талбай хог шороог тээвэрлэх ногоон байгууламжийн ажил үйлчлэгээнд ашиглагдах юм а. За 2019 оны орон нутгийн хөгжлийн сангийн төсвөөс манай Улаангом сумын хуралдаанаар хот хөгжилт үйлчлэгээний төвдөө бас 9 сая төгрөгийн хөрөнгө оруулалтын
тавьж өгсөн. Тэргээрээ одоо манай хотогчлын үйлчлэгээний газар маань одоо тоогоор ажилдаг эко юм унаа авсан байна. Энийгээр бол хотынхаа одоо өнгө үзмжийг сайжруулах, хогоо цэвэрлэх, ногоон байгууламж хийх гэх мэтлэн одоо бас маш үр бүтээмжтэй юм сайхан унаа авсанд одоо баярлж байна. Тэгээд энийг бас дэмжиж одоо бас хуралдаанаар гар өргөж одоо баталж өгсөн одоо төлөөлөгчдөө бас баярлалаа гэдгээр илэрхийлж байна. Өмнө нь хот тогтчлт үйлчлэгээний газрын ажилчид нийтийн эзэмшлийн зам талбай хог хаягдлыг шуудаа өрөөд цуглуулж явдаг байсан бол өнөөдөр энэхүү 3 дугуйттай болсноор цаг хэмнэх түргэн шүүрхээ ажиллах ажлын бүтээмж дээшлэх боломжтой болсон талаар Улаангомс сумын хот тогтчлт үйлчлэгээний газрын дарга Пүрэвнэм ярьлаа. За манай байгууллагын хамгийн их тулгамдж байгаа асуудал бол хог. Иргэд бол нийтийн гудамж салбарт бол хогоос эмх замраагүй хогийн савнд хийдгүү хайдаг хаягдлаас болж үйснээс болж энэ хот манаас өнгө үзмжийн гундуухан харагддаг. Энтэй бид нараас нэлээд олон жил ярилцаж байгаад ийм мотоцикл авах саналыг бол Улаангомс сум бол 8 хүрэл саналаа хөргүүлж Улаангомс сумын хурлаас бол уран суулийн сангаас ийм мотоцикл авах өртгийг үнэхээр юу санхүүжилтийг тавьж өгсөн, шийдэж өгсөн. Тэгээд энэний дагуу бид нар бол ийм 3 цаглагаар ажилладаг. Өдөрт 50 км явах хүчин чадалтай нэг зэниглээд ийм мотоциклыг бол бид нэр худалдаалт хийлээ. Тэгээд энэ бол бидний ажилд маш их үр дүнтэй. Хуучин бол ажилчид бол шуудаа бариад өдөрт алхаа явдаг. Энэ нь бол хүн явж байгаа бол хог бол маш их тархас учраас аяачаал ихтэй хүн ядардаг, цаг зав маш их зарцуулдаг байсан бол хүндрэлтэй байсан. Тэгээд одоо энэ мотоциклыг бол ажилд оруулснаар бол хотын өнгө үзмжийн тодорхой хэмжээгээр сайжирна, хог хаягдал маань арай багасна. Өглөө 6 цагт гарч одоо энэ мотоциклууд маань хогоо түйж хамдаг болно. Тэгээ хогийн цэвэрлэгэнд орно. Тэгснээр бол ажил бол маш сайн байна. Энэ мотоциклийн дац нь бол нэг 500-аас 800 кг ачаад даах хүчин чадалтай. Ийм хогоор ажилладаг ямар нэгэн бензин тос зарцуулахгүй байгаль орчинд бас эко талаар бас давуу талтай байгаа. Тэгээ бусад улс орнууд бол ерөнхийдөө улсууд хотогчлолт нь бол бараг хүн болгоны юм мотоциклтай дотоод тэдний ажил бол хотно арай өнгөжим сайтай гэдэг нь бас ийм давуу талууд бас байгаамаа. Тус цахилгаан хөдөлгөөртэй 3 дугуйт нь нэг цэнэглээд 50 км явах боломжтой 500-аас 800 кг ачаа даах хүчин чадалтай юм байна. Дараагийн мэдээ. Жил бүрийн сувилагчдын өдрийг өгтөн аймгийн эрүүл мэндийн газраас сувилагчдын мэрэгжил мэдлэгийг дээшлүүлэх, сурталчлах, эдэм шинжилгээ, судалгааны ажил, ур чадварын уралдаан зэрэг олон үйл ажиллагааг зохион байгуулдаг. Өнөөдөр аймгийн эрүүл мэндийн газар нэгдсэн эмнэлэг анагаахын шинжилгээ ухааны үндэсний их сургуулийн сувилахын сургуулийн багш нарт хамтран сувилагчдын дунд ур чадварын уралдааныг зохион байгууллаа. Олон улсын сувилагчдын өдрийг тохиолдуулан жил бүр эрүүл мэндийн яамнаас батлагдсан тодорхой урайндор зохион байгуулдаг. Энэ жил олон улсын сувилагчдын өдрийг нийгмийн эрүүл мэндэд сувилагч бидний оролцоо урайндор тэмдэглэж байна. Улс аймгийн эрүүл мэндийн газар олон улсын сувилагчдын өдрийг өгтөн 3 томоохон арга хэмжээг нэгдсэн эмнэлэг аймгийн засаг даргын тамгын газар анагаахын шинжилгээ ухааны үндэсний их сургуулийн сувилахын сургуулийн багш нартай хамтран зохион байгуулж байна. Энэхүү арга хэмжээний хүрээнд сувилахын сургуультыг 200 гаруй сувилагчийг хамруулан зохион байгуулсан бол өчигдөр эмч мэрэгчлэн сувилагч нарын дунд эрдмийн товчоо эрдэм шинжилгээний баг хурлыг 100 гаруй сувилагч эмч мэрэгчлэнийг хамруулан зохион байгууллаа. Жил болгоны 5 сарын 12-нд бол олон улсын сувилагчдын баяр өдөр байдаг. За энийг бол улс орон болгонд тэмдэглэн өнгөрүүлдэг юм бол түүхтэй. За 2019 оноос эрүүл мэндийн яамнаас энэ олон улсын сувилагчдын баярын өдрийг нийгмийн эрүүл мэндэд сувилагчийн оролцоо сэдвт урьяанд оруулах явагдаж байгаа. Зохих одоо өдөрдөмж төлөвлөгөөнүүд гарсан. За аймгийн эрүүл мэндийн газрын даргын тушаал гарч одоо энэхүү арга хэмжээг зохион байгуулж байгаа. За өнөө жилийн энэ сувилагчдын баярын одоо үйл ажиллагааны болоод нэлээд онцлогтой өгч байгаа. За аймгийн эрүүл мэндийн одоо газраас энэхүү арга хэмжээг нэгдсэн эмнэлэг болон одоо анагаахын шинжилгээ ухааны үндэсний сургуулийн сувилахын сургуультай хамтран зохион байгуулж байгаа. Тэгээд энэ үндсэндээ өнөө жил бол олон улсын сувилагчдын баярын өдрийг тохиолдуулаад үндсэндээ 3 том арга хэмжээ зохион байгуулж байгаа. Нэгдүгээрт нь бол сургалт, сувилахын одоо сургалтыг бид нар анагаахын шинжилгээ ухааны үндэсний сургуулийн сувилахын 4 багшийг авчирч бид нар хийсэн. За энд бол нийтдээ 200 одоо сувилагч тусгай мэрэгчлэлтмэл хамрагдсан. За өчигдөр бид нар он паратын баг хурлыг
зохион байгуулсан ер нь сувилагч тусгай мэрэгчлэн бол бас өөрийнхөө хийж ажиллагаа судалгаа тооцоотоо одоо нотгоон тулгуурсан шинэ тухайн байдлаар юу яаж явуулах ийм үүрэгтэй байдаг. Тийм учраас ер нь одоо сувилагч хүмүүс тухайн ажил мэргэжил дээр тухайн одоо аялын байранд ажиллаж байхад ямар одоо ол дамжуулт байна, дутагдлын байна, тулгамд асуудал тодорхойлохын тулд бол онцлогтой баг хурлал хийсэн. За онцлогтой баг хурлууд нийтдээ 29-ний ихтгэл ирснээс одоо 27 ихтгэл тавигдаж бол аврал тэргүүнүүд бол шалгарсан. Өнөөдөр олон улсын сувилагчдын өдрийг өгсөн сувилагч эмч мэргэжлүүдийн дунд ажил мэргэжлийн уралдааныг зохион байгууллаа. Тус ур чадварын уралдаанд 15 багийн 75 сувилагч тусгай мэргэжилт нь оролцлоо. За өнөөдөр бид нэр энэ ажил мэргэжлийн уралдааныг зарлж байна. За сүүлийн 10 жил бол сувилагч тусгай дунд мэргэжлийн үед бол ажил мэргэжлийн уралдаан зарлж байгаагүй. За ажил мэргэжлийн уралдаан гэдэг маань нэг үндсэндээ бол гол зорилго нь бол мэдлэг чадвараа дээшлүүлэх, нэг нэгнээсээ суралцах, харилцан тулцах, солилцох, алдаа дутагдлыг олж илрүүлэх юм бол олон талтай байдаг. Тэгээд энэ бүхний одоо зардал одоо төсвийг бол аймгийн иргэдийн хурлаар баталж өгсөн эрүүл мэндийн одоо хөтөлбөрөөс одоо зарцуулагдж байгаа. За өнөөдрийн байдлаар он тархтын баг хурлал болон энэ ажил мэргэжлийн уралдаанд нийтдээ 100-аад одоо эмч мэргэжил, сувилагч мэргэжил оролцож байна. За яг ажил мэргэжлийн уралдаанд бол 15 багийн 75 одоо сувилагч тусгай мэргэжилд нь оролцож одоо өнөөдөр шүүж дүнгээ гаргана. За эхний бол 5 нь одоо байр шалгаруулж одоо шагнал журамшуулах ийм одоо асуудлууд бол яригдж байна. За эрүүл мэндийн газраас бид бүхэн бол энэ сувилахын одоо тусламж үйлчилгээ сайжруулахын тулд анагаахын шинэ тухайн нэмсэн их сургуулийн сувилахын сургуультай хамтарч ажиллаж байна. Энэ дээр бол бид нэр цаашлаад энэ сувилахын одоо ур чадварын тэнхэн байгуулах, ур чадварыг нэмэгдүүлэх, байнгын тасгалгүй сургуулийн үйл ажиллагаа явуулах, сувилахын тусламж үйлчилгээнд агш дэвс гаргах зорилгоор бид нэр одоо ярилцаа цаашдаа бааз одоо ингэж болгох байдлаар хамтарч ажиллаж ийм одоо бас зорилттой ажиллаж байна. Эрүүл мэндийн газар нь олон улсын сувилагчдын өдрийг өгтөн аймгийн хэмжээнд сарын 80-ыг зохион байгуулна 20 гаруй ажлыг төлөвлөн хийж байна. Мөн цаашлаад сувилахын тусламж үйлчилгээгээ сайжруулах, сувилахын тэнхэн байгуулах зорилт тавина ажиллаж байна. Дараагийн мэдээ. Аймгийн нэгдсэн эмнэлгийн гэмтлийн тасгаар 2019 оны гарснаар 92 хүн хэвтэн эмчилүүлсэн байна. Эмчлүүлж байгаа хүмүүсийн дээдлийн хувийг тархины гэмтэлтэй өндрөөс унсан халуун хоол зайн түлэгдсэн тэгээс 5 настай хүүхдүүд эзэлж байна. Жилд нэгдсэн эмнэлгийн гэмтлийн тасгаар 400-аас 500 өвчтөн хэмтэлт нь эмчлүүлдэг байна. Аймгийн нэгдсэн эмнэлгийн гэмтлийн тасгаар 2019 оны 1-р улиралд 92 өвчтөн хэвтэн эмчилүүлсэн байна. Энэ нь зөвхөн нарийн мэргэжлийн тусламж авах зайлшгүй шаардлагатай хүмүүсийн тоо юм. Нийт хэвтэн эмчилүүлж байгаа өвчтнүүдийн дийлэнх хувийг тархины гэмтэл, үе мөч, ясны хугарал, өндрөөс уунаж бэрцсэн болон тэгээс 5 насны хүүхдүүд халуун хоол цайнд түлэгдсэн тохиолдол ихэнх хувийг эзлэж байна. За манай 18 оны эхний улирлын байдлыг 19 оны эхний улирлтай харьцуулахад бол харьцангуй гайгүй байна. Гэхдээ осол гэмтлийн төвшин бол доктортой буурахгүй байгаа. Өнөө жилийн эхний 19 оны эхний улирлын байдлаар бол 92 хүн бол яг гэмтлийн тасгаар хэвтэн эмчлэгдсэн байна. Энэ бол зөвхөн эмнэлгийн тасагт хэвтэж байгаа хүн гэдэг бол заавал хэвтэж эмнэлгийн тусламж авах шаардлагатай хүмүүс гэсэн үг. Зүгээр шөнийн цагаар юм уу 103 дээр амбулатороор өдрийн цагаар бол тусламж авч байгаа хүмүүс бол энэ тоонд бол багтахгүй байгаа. Тэ ер нь тэгтээ 92 хүн гээд ингээ бодглохлоор зэрэг нодингийн үетэй харьцуулахад бол яг төвшөндөө байгаа боловч ер нь одоо тэгээд дөрвөн үлрэлээр ингээд боцглоо жилдээ нэг 400 500-аад хүн бол манай тасгаар хэвтэн эмчлэгддэг. Энэ хэвтэж байгаа хүмүүсийн ихэнх нь бол ерөөсөө тархины гэмтэл, мөчил, ясны хугарал зайлшгүй одоо нарийн мэргэжлийн эмчийн тусламж авах шаардлагатай улсууд одоо хэвтэж байгаа гэдгийг бас ойлгох байхаа. Тэгээ яг одоогийн байдлаар бол тэргүүн ээлжинд бол тархины гэмтэл, за өндрөөс унах, тэгээ бага насны хүүхдийн төлөвлөлт 3 бол ихний 3 байрыг эзэж байгаа. Тэгээ бид нар бол бас сүүлийн 5 жилийн өвчнөөр түүхэнд хийсэн судалгаа бас бий. Тэрийг ингээд аваад үзэхэд бол ер нь жинхэнэ хөдөлмөрийн насны хүмүүс осол гэмтэлд өртөж байгаа. Бага насны хүүхэд бол бас тодорхой хувийг эзэлж байгаа. Зам дагуух одоо суммуудад бол тохиолдлын тоо бол илүү байгаа. За өвлийн нөхцөлд бол бас
ослог гэмтлийн эзлэх хөв хэмжээ бол биелэг хувийг эзэж байгаа. Тэгээд ер нь ингээд судлаад үзээд байхад бол жинхэнэ хөдөлмөрийн насны хүмүүс бол илүү өртөж байгаа нь бол нэлээ анхаарал татж байгаа асуудал нэг байгаа. Он гарснаар аймгийн хэмжээнд 152 осол гэмтэл бүртгэгдснээс төлөгдөлтийн 28 тохиолдол бүртгэгдсэний 25% нь тэгээс 15 насны хүүхдүүд эзлэж байна. Эцэг эх асран хамгаалагчдын хайхрамж болгоомжгүй байдлаас болж бяцхан хүүхдүүд ахын хүрээний осолд өртөх нь их байна. Тэгээс 5 хүртэлх насны хүүхдүүдэд тохиолдож буй осол гэмтлийн 1-р төлөгдөлт эзлэж байгаа юм. Бага насны хүүхдийн төлөгдөлтийн шалтгаан нь халуун тоогоо газарт байрлаж хоол цай хийх, өрхийн цахилгааны утас залгуурыг тохиромжгүй газар байрлуулах, гэрийн зууханд тусгаарлалт байхгүйгээс хүүхдүүд халуун янд нь халуун зууханд хурч төлөгддөг байна. Бага насны хүүхдүүдийн төлөгдөлтөөс урьдчилан сэргийлэх бүрэн боломж. Бага насны хүүхдүүдийг төлөгдөлтөөс урьдчилан сэргийлэх бүрэн боломжгүй. Тиймээс эцэгчүүд хүүхдийнхээ аюулгүй байдалд анхаарал хандуулах, бага насны хүүхдийнхээ хараа хилэлтийг сайжруулах, хоол цагаа хүүхдийн гар хүрэх газраас дээр байрлуулж төлөгдөлтөөс сэргийлэх шаардлагатай юм а. Бидний хийсэн судалгаагаар 0-5 настай хүүхдүүдийн дунд зонхлон тохиолдож байгаа асуудал бол халуун шингэн төлөгдөх асуудал байна. Энэ халуун шингэн төлөгдөх асуудал бол урьдчилан сэргийлэх бүрэн боломжтой асуудал гэж бид үздэг. Яагаад гэвэл бага насны хүүхдийг бол эрүүл аюулгүй тийм нөхцөлд байх ёстой л да. Гэхдээ ерөөсөө аягтай цагаан хажууд нь тавьдаг юм уу? Эсвэл халуун савтай цагаан хажууд нь тавьдаг юм уу? Эсвэл халуун тоогоо бол хүүхдийн орчинд байлгахсанаас болж голдоо үсэж байгаа. Түүнээс бол их эцгүүд бол санаантай болоод хүүхдэд төлнө гэдэг ойлголт бол байхгүй шүү дээ. Тийм учраас энэ бол урьдчилан сэргийлж болох нөгөө талаас бол анхаарал хайхрамжгүй хинэггүй байдлаас ийм асуудалд орчод байгаа. Тэгэхээр нэг хүүхэд төлөгдөхлээр өнөөдөр ямар их асуудал, ямар их чирэгдэл, ямар их эдийн засгийн хохирол үүсэж гэнэ гэдэг бол их төвөгтэй л дээ. Өнөөдөр бид нар яг энэ аймаг орон нутагтаа бол боломжийн хэмжээний хүүхдүүдийг эмчилж байгаа. Биднээс хэтэрсэн юм уу, талбай хэмжээ ихтэй, хордлого ихтэй, хугацаа алдсан, хүндрэлтэй, гүнзгий төлөгдөлтэй хүүхдүүд бол Улаанбаатар хот руу явж эмчилгээ нарийн мэргэжлийн эмчийн тусламжийг авч байгаа. Тэгэхээр нэгээс 2 хүн дагаад явхлаа зэрэг унааны задлаас эхлүүлээд Улаанбаатар хотод очоод байр хоолны асуудал, тэгээд эмчилгээний төлбөрийн асуудал гэдэг ярихлаа зэрэг нэлээд хохиролтой байгаа маа. Тийм учраас эцэг эхчүүд бол аль болох сонор сэрэмжтэй байж хүүхдийн орчныг бол тэр гар хүрхгүй байх нөхцөлийг бүрдүүлж, халуун зүйл төлөгдөхгүй байх нөхцөлийг бүрдүүлж, урьдчилан сэргийлэх талаас нь сайн арга хэмжээ авах ёстой гэж бодож байна л да. Нэгдсэн эмнэлгийн гэмтлийн засгийн сүүлийн 5 жилийн судалгаагаар хөдөлмөрийн насны залуус болон орчны аюулгүй байдлыг мэдэхгүй тэгээс 5 насны хүүхдүүдийг гэмтлийн тасгаар хэвтэн нэмшлүүлэх нь их байгаа юм. Гэмтлийн тасгаар жилд 400-аас өвчтөн хэвтэн нэмшлүүлдэг байна.